Орой мэндийг хүргэх үзэгчдийн MBC-ийн мэдээллийн хөтөлбөрийн баазгарыг нугаар эхлэж байна. Мэдээллийн товчхон анхаарлаа хандуулна. Баруун төрөөс өмнө тариал 60 гаруй хүртэл үргэлжилж байна. Аймгийн эрүүл мэндийн газар нийслэлийн төрийн тусламжийн газар эрүүл мэндийн хөгжлийн төвийн хамтарсан сургалт эхэллээ. Улаан өмсөм дотор эрэлтүүлгийн дийлэх хувийг засах шаардлагатай байна. Боловсролын бүтэмж 2017 оны нэгдсэн арга хэмжээ цэнгэлт хүрээлэн боллоо. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн 5 дугаар хуралдаанд 5 дугаар сарын 30-ны өдөр болно. Эдгээр улмст мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Аймгийн хүнс хөдөлгөөний газрын дарга төмөр учраа ахлуулсан ажлын хэсэг баруун төрөн сумын тариалтын үйл авчтай газар дээр нь танилцаад ирсэн байна. Баруун төрөн сумын тариалалтад 40 гаруй хувьтай үргэлжлэж байгаа бөгөөд энэ үеэр тариалны эрхлэгч иргэн аж ахуйн нэгжүүдтэй шатхуун худалдан авах гэрээ байгуулж тариалж байгаа ажлыг хөөмөчлсөн байна. Баруун төрөөс өмнө Эртнээс газар тариалангийн аж ахуйг эрхэлж ирсэн төвхтэй сум юм. Тэртээ 1929 оноос газар тариалан эрхэлж ирсэн бөгөөд 1943 оноос 43,000 га гэлтийн талбайтай улсын сангийн аж ахуйн суурь тавигдсан байдаг. Энэхүү сангийн аж ахуйн байгууллагаас Хөдөлгүүрийн Баатар 4 улсын аварга тариаланч 40 хүн төрөн гарсан нь хэр зэрэг томоохон тариалангийн бүс нутаг байсныг илтгэж байгаамаа. Одоогийн байдлаар 33,000 га эргэлтийн талбайтай үүнээс 2,000 га нь услахатай тал байна. Баруун төрөөс өмнө 2017 онд 4,800 гад үр тариа тижээл ургамал 36 гад төмөс 25 гад хүнсний ногоо тариалах зорилттой ажиллаж байгаа бол 4500 гад уран шин боловсруулалт хийх юм байна. Хаврын тариалтын ажил эд дундаа явагдаж байгаа бөгөөд энэ жил 23 аж ахуйн нэгж 8 эргэн тариалт хийж байна. Одоогоор 2000 гад урьдчилсан боловсруулалт хийж тариалтаа хийж эхлэв байна. За өнөөдөр баруун төрөөс сумын тариалтын байдалтай танилцлаа. Ер нь бол тариалт бол ер нь 40% орчсон. Үйл ажиллагаа бол хэвийн түвшиндээ өгч байна. Шатхууны хувьд бол урьдчилгаа шатхуунаа аваад ажлаа эхлүүлж гисэн. Гэрээ байгуулагдаад цаашдаа тасралтгүй шатхуунаар хангахтай явах боломж нөхцөл нь үүссэн байж байгаа. Тэгээд баруун төрөөс сумынхаа тариаланчтай уулзаж бас санал бодлыг солилцлаа. Техникийн хувьд бол жоохон хуучирсан хөрөлцөө муутай байх тийм төлөвтэй байна. Газрын бол чигийн хувьд бол их боломжийн чиг хадгалагдсан байж байгаа. Тэгээд энэ дээрээ бол ургац бол бас соёолт бол их боломжийн төвшөнд зарим газараа бол соёолт бий болцсон явж байна. Тэгээд үнэхээр цагаагаар өөрийн байдал бол үнэхээр сайхан таатай байна. Энэ байдал маань цаашдаа хэвээр үргэлжлэх юм бол энэ жилийн хувьд бол ургац бол ариун авах боломжтой байна. Тэгээд манай тариаланчт маань цаг наргүй тасралтгүй сайхан ажиллаж байна. Газар дээр нэр сайхан газрын нөхцөл байдал тариаланчдын үйл ажиллагаатай сайхан танилцлаа. Ингээд нийт Увс аймгийнхаа тариаланчтай бас амжилт хүсье. Сайхан ингээд цаг хугацаанд ингээд тариалтаа хийгээд 5 сарын 25 гэгт дуусгахаар төлөвлөсөн ажиллаж байгаа юм байна. Тэгээд 25-наас хойшоо тэгээд тариалтын асуудал нь мэдээгээ тасралтгүйгээр мэдээлэлд явах боломжийг өссөн байж байна. Тариалан эрхэлж байгаа аж ахуйн нэгж иргэдээс шанд төрөн хөгжил Увс компани Дайчин Монгол иргэн очроо лам сүрэн нарын тариаланчид тавьсан зорилтоо хэрэгжүүлж бусдыгаа хүчрүүлэн ажиллаж байна. Энэ жилийн тариалан эрхлэгчдийн хувьд газар чигтээ тариалт хийхэд тохиромжтой байгааг онцолж байсан юм. Мөн төр засгийн зүгээс тариаланчдаа дэмжих бодлого баримтлах шаардлагатай байгааг хэлж байсан юм. За өнөө жил бол ер нь их сайхан үйл өнгөрч хавар сайхан бай, цас сайхан тогтсон, цагаар сайхан, чиг сайхан байна. Жилийнхээс ер нь арай гоё. Тийм байна. Тэгээд бид нар нэлээд урам зоригтой төлөвлөснөөс ер нь хэд дахин илүү хийчих санаатай ийм байдалд цаг хугацаа шахах гэж байна гэж бас олон төрний байна. Бид нар чинь дэндэл биеиндээ дутуугаа бүгцээд ингэж ажилладаг. Тэгээд өрийг бол өрийн нөөцөөс авч тариалтаа хийж байна. Ерөнхийдөө нэг төлөвлөснөөс 3 дахин илүү тариалт хийчих тийм боломж өгдөж ингэж явж байна. 3-1 нь болчлаа. Тариалт ерөнхийдөө 3-1-тэй явж байна. За Атрын 3 дугаар аян эхлээд их үрдэнгөө гэсэн. Ер нь Атрын 3 дугаар аян эхэлснээс хойш манай баруун төрөний тариалан сэргсэн шүү дээ. Их сайхан арга хэмжээнүүдийг авсан. Тэрний үрдэнд хуучин эргэлтэнд орохгүй байсан талбайнууд эргэлтэнд орлоо. Үрдэн гарч байна. Тэгээд цаашдаа улам өргөжих байх гэж бодож байна. Яг тэр чиглэлээрээ дахиад дэмжиж тариалан эрхлэлтийг дэмжих сан болол бүхэл талаар харж үзэж бас нааштай хандаж байна. Аймгийн удирдлага өөрсдийнхөө биеэр ингээд ирээд энд газар дээр нь бүх юм хийгээ явж байгаа нэг сайн байна.
одоо уран шин тэр одоо шатхуун бусад юмнуудыг хугацаанд нь одоо бид нарт хөнгөлөлтөд хандах юмнуудыг хийгээд өгчих юм бол бид нар ураншаа сайхан хийчихнэ. Тийм л одоо байдалтай ажлаа амжуулж байна да. Газрыг бас ингээ сайхан бордоод өгвөл энэ ханга гიშгэ хайрлт юм байна тий. Гэдгийг одоо өнгөрсөн жил би мэдэрсэн. Би одоо нэг ингээ 400 гагийн ийм файл авсан. Тэгээд эннийхээ нэг 200 гад нодны уран шигээд тарьсан. Тэгээд нодны 200 гаагаас нэг гаагаас 10 цент 13 центнэр урах завсан байхгүй юу. Тэгээд нодны тун дараагийнхаа 200 гад нь уран шигээд хайсан байсан. Тэгээд сая одоо ингээд манай энд бас нэг энэ нэг хяг гэдэг ургамал их ургацсан. Нөгөө газар тариалан нэг жаахан зогсон байдалд ороод энэ нөгөө газартаа харьцаа болчоор тэр энэ хогийн зэрлэг ургамал нь бас их барьчт юм шиг байна л да. Тэгэл одоо яг энэ гэдэгт үзэл тэмцээд байна. Тэгэл энэ болгоныг одоо ингээд яг гормоор нь энэ газрыг гоё болгохын тулд бас бид нар ингээд нэг алслагдсаар амьдардаг учраас бидний энэ авч хэдэлж байгаа шатхуун тоос үнэтэй тий ер будаа гэсэн одоо энэ төвийн оройныг батгаад бас биднэрт нөгөө тариа борлуулах зах зээл гэж байхгүй болсон. Одоо манай чинь нэг үчин манай Усын аймгийн гурлын үйлдвэр гэдэг чинь одоо баруун 5 аймгийг л хангадаг үйлдвэр байсан байгаа. Одоо тэгээ гурлын үйлдвэрний ажилтг болоод ингээд бидний чинь удаа борлуулдаг аргагүй бол. Цаашид дараах асуудалд анхаарлаа хандуулж ажиллана. Үүнд услалтын системийн ашиглалтыг сайжруулж, тоног төхөөрөмжийн шинжилт хийх, мөн төрийн хяналт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх зэрэг нэн тэргүүний зорилт тавина ажиллаж байна. Дараагийн мэдээ аймгийн нэгдсэн эмнэлэг, сум дундын эмнэлэг, сум өрхийн эмнэлгүүдийн яралтай тусламж хариуцдаг мэрэгжилтнүүд мөн их эмч, багийн эмч нарт эрүүл мэндийн хөгжлийн төв болон нийслэлийн яралтай тусламжийн газрын үндэсний сургагч багш нар 2 хоногийн дадлагтай ажлын байрны сургалтыг явуулж байна. Сургалтанд 200 эмч мэрэгжилтнүүд хамрагдаж байна. Эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн хөгжлийн үндэсний төв, нийслэлийн түргэн тусламжийн газартай хамтран яралтай тусламжийн цогц менежмент болон гамшиггүй үеийн төлөвлөгөөр эрүүл мэндийн нэршлэлсийн сургалтыг сум өрхийн эрүүл мэндийн төвийн эмч эмнэлгийн мэрэгчлэнүүдэд зориулан эрүүл мэндийн газар зохион байгуулж байна. Сургалтаар яралтай тусламжийн орчин үеийн чих хандлага ба ерөнхий ойлголт, насны хүрэгчдийн амьсгал, зүрх судасны сэхэн амьдруулах арга хэмжээ, хүүхэд болон ниран амьсгал, зүрх судасны сэхэн амьдруулах арга хэмжээ, ниран сэхэн амьдруулалтын шинжлэх хөтөлбөр, амьсгалын замын лавшруулсан тусламж, хүчил дөрвөгч эмчилгээний зарчим, насны хүрэгчийн амьдлуулах лавшруулсан тусламжийн алгоритм, яралтай тусламжийн нэмийн тунг тооцох, гамшигын үеийн эмнэлгийн тусламж үйлчилгээ, гамшигын үеийн эрэмблэн ангилгаа, эрсдлийн удирдлага сэдвүүдээр мэдээлэл өгч, онол дадлах болсон хэлбэрээр сургалтыг зохион байгуулж байна. Сургалтын сум өрхийн болон нэгдсэн эмнэлгийн 200 гаруй эмч мэрэгчлэнүүд хамрагдаж байна. За энэ ямар учиртай вэ гэхээр манай эрүүл мэндийн байгууллагуудын ер нь аймгийн хэмжээнд 13 эрүүл мэндийн байгууллагууд магадлал итгэмжлэгдээгүй. Магадлал итгэмжлэлт бол хамгийн их том үр гүйцэтгэдэг одоо шалгуур үзүүлэлтүүд бол яралтай тусламж, эрсдэл, гамшиг гэсэн ийм зөвлөд байдаг. Тэгээд энэний тулд бол яг амьдрал дээр яг тэр ажлуудыг хийж байгаа энэ мэрэгчлэтнүүдийг дадлагжуулж сургах ийм шаардлага гарсан учраас эрүүл мэндийн газар нийслэлийн яралтай тусламжийн газар тэгээд эрүүл мэндийн хөгжлийн төвөөс хамтран энэ сургалтыг яг Усын аймгийн хэмжээнд хийж байгаа. Одоогийн байдлаар бол 200-аад эмч мэрэгчлэлтэн оролцож байна. Энэ сургалт маань сэдвийн хүрээнд болохоор яралтай тусламжийн зохиц менежмент гэсэн сургалтын хүрээнд агуулга нь бол ниран сэхэн амьдралд хүүхдийн насан туршийн ингээд дээрээс нь гэмтэл гэсэн одоо 4 одоо хэсгээс бүрдсэн сургалтаас гадна гамшиг эрсдлийг ерөнхийдөө сургалтууд явагдаж байгаа. За сургалт явагдсны гол ач холбогдол давуу тал нь юу вэ гэхээр газар дээрх буюу яралтай тусламжийн одоо тусламж үйлчилгээний чанар нэгдүгээр дээшлэх, хоёрдугаар дэмжлэг эмнэлгийн ажилтны ур чадвар нэмэгдэх, гуравдугаар мэдээж магадлалтай байгаа тохиолдол магадлалын одоо сумнууд маань тухайн магадлал нь маш одоо үр дүнтэй буюу одоо идэвхтэй бэлдэх энэ зорилгыг ашиглаж байгаа. За энэ бол манай Усын аймгийн эрүүл мэндийн төвийн хамт олон бол маш одоо идэвхтэй одоо удирдлагууд манайхаа санаачилж дэмжлэгтэйгээр тусламж манай эрүүл мэндийн хөгжлийн төвд хамтарч хийгдэж байгаа. За энэ сургалт бол манай оролцогчд бол тооны хувьд бол маш хүрэлцээ бол хангалт сайтай ирсэн. Яагаад тэгэхээр бидний гол зорилго болохоор энэ ганцхан одоо эмч гэсэн гэж одоо ягаагүй энд бол сүлэгч байгаа юм чигэд бүгд одоо орж байгаа учраас багаараа яаж яралтай тусламжийг үзүүлэх юм богино хугацаанд хэрхэн одоо эрсдэлтчийг яг ослогчийг одоо амьд хэлсэн байдлаас нь гарах энэ ур чадварт ерөнхийдөө багаар нь бэлтэж байгаа. Ингэснээр бол ерөнхийдөө тодорхой төвшөнд сургалтын бол үр дүн бол гарах байх гэж одоо бид нар найдаж байгаа. Сургалт маань гол нь зүгээр одоо лекц хэлбэрээр ярих гэхээс илүү тэгээ одоо оролцогчдынхаа багийн дээрээс нь одоо оролцоон дээр
нэг үндсэндээ бүлгийн болон яг гардан ажил руу эсрэлшин ашиглаж үзүүлж байгаа илүү одоо бодиттой үр дүнтэй бол ерөнхийдөө сургалт бол болно гэдэгт миний хувьд бол маш итгэлтэй байгаа. Энэхүү сургалтын зөвхөн онлоор явагдах ус практикээр гардан үзүүлж байгаагаар илүү ач холбогдолтой үлдэстэй болж байгааг эмч мэрэгчлэнүүд болон сургагч багш нар хэлж байсан юм а. Өмнө нь хоорондоо тун ойролцоо хэмээн ойлгодог байсан хүн шимпанзе мишний тархины гадаргуу өөр болохыг Хятад, Орос, Германы эрдэмтдийн баг тогтоожээ. Хүний тархины гадаргуугийн бичил бүтцэн хувьслын явцад өөрчлөгдсөнөөр анатомийн хувьд мишнийхээс өөр болсон байна. Хөгжлийн явцад тархины гадаргуу хамгийн их өөрчлөгдсөнг нь тархины гадаргууг нь 6 давхрах төс бүрдээ мэдээлэл боловсруулахад зориулсан онцгой үүрэгтэй. Энэхүү үүргийг гүйцэтгэхэд тархины эдис бүр ажилдаг бөгөөд 2320 ген зөвхөн хүний хийж чадах үйлдэлийг гүйцэтгэдэг байна. Харин мич хүн хоёрын тархины гадаргуугийн 367 эсвэл ижил үүрэг гүйцэтгэдэг байна. Үүнээс гадна мишний төрлүүд ч хоорондоо харилцан адилгүйгээр гүйцэтгэдэг тархины гадаргуугийн гэмбэ. Тухайлбал шимпанзе, нохой, сарвчны тархины гадаргуугийн 133 гэ хоорондоо эрс ялгаатай юм а. Дээд зэрэглэлийн зочдуудад од зэрэглэл олох комиссийн шийдвэрийг үндэслэн байгаль орчин аялал жуулчлалын сайдын 2017 оны 5 дугаар сарын 4-ний өдрийн А109 дугаар тушаалаар дараах зочдуудад 3-аас 5 од олголоо. Үүнд бестээр нь премьер туушин зочдуудад 5 од, бишрэл зочдуудад 4 од, хотел 80 зочдуудад 3 од, спрингс зочдуудад 3 одны зэрэглэл тус тус олгожээ. Эдгээр зочдуудын одны гэрчилгээ тэмдгийг байгаль орчин аялал жуулчлалын яамны аялал жуулчлалын бодлого зохицуулалтын газрын дарга Бат Эрдэнэ, нийслэлийн аялал жуулчлалын газрын дарга Батцүх, Монгол зочдуудлуудын албаны ерөнхийлөгч Мөнхбатнар гарт үлгсэн юм а. Зочдуудад од зэрэгэл олгохдоо салбарын сайдын тушаалаар батлагдсан тусгай комисс MNS 5927 2008 стандартын дагуу шалралт хийсэн тайлан хүнлэгийн шинжээч нарын дүгнэлт зэрэг үндэслэн олгосон гэж нийслэлийн аялал жуулчлалын газраас мэдээллээ. Мансууруулах төрлийн бодистой холбоотой гэмт хэргийн гарал сүүлийн жилүүдэд өсөж байна. Тэр дундаа олонний танил хүмүүс ил хорыг ихээр сонирхолж, шоронгийн хаалга татгуулсан нь үзжээ. Гэтэл сүүлийн үед Харт аймгийн насны хүрээгүй хүүхдүүд ихээр сонирхон хэрлэж байна гэх мэдээлэл чих тэлсэж эхэлсэн. Тэд хэн нэгний ятгалга дэмий явуулгад хүүхдийн гэрэн зангаар автаж, сониуд зандаа хөтлөгдөн эргээд гарахад түн төвхтэй хизээж гарч чадахгүй ч байж мэдэх том аюулд өөрийн мэдлэг ундаг байна. Манай улсад 2014 оноос хойш Харт аймаг мансууруулах бодистой холбоотой 346 нэрийн хэрэг 520 хүнийг холбогдуулан мөрдөн байцаалтын ажиллагаа явуулсан байх ба үүнийг 252 хүнд холбогдох 169 хэргийн шүүхээр эзэлсэн шийдвэрлүүлж эрүүгээ хариуцлах хүлээлгэсэн байна. Тодорхойлбол 2016 оны Харт аймаг мансууруулах бодистой холбоотой 65 эрүүгийн хэрэгт мөрдөн байцаалтын ажиллагаа явуулсан байсан бол 2015 он 83 хэрэгт 2016 онд 147 хэрэг болж өсчээ. Энэ оны эхний 2 сарын байдлаар 51 хэрэг 52 хүнийг шалгаж байгаа юм байна. Мөн тус гэмт хэрэгт холбогдогчдын 82 орчим хувь нь эрэгтэй, 18 орчим хувь нь эмэгтэй хүн байна. Насны хувьд 61.5% нь 20-30 насны, 31% нь 30-аас 40 насны хүмүүс байгаа бол боловсролын хувьд 51% нь бүрэн дүнд боловсролтой, 48.8% нь дээд боловсролтой хүмүүс байгаа гинэ. Өөрийн үйлдэл түүний учир холбогдол түүнээс үүдэн гарах эрсдлийг мэдэх чадвар бүхэн эдгээр насны боловсрол мэрэгчлээ хүмүүс энэ төрлийн гэмт хэрэгт холбогдож бусдад уруу татагдж байгаа нь анхаарал татсан асуудал болж олон нийтийн санааг чиглүүлсээр байна. Говьлтай ховд аймагуудын хитгэн сумын нутагт оршдог Монгол бүхэн өнгөрсөн өвөд богийн мэлзэн төс төвчнөр олноороо хорогдож байгаа талаар бид мэдээлж байсан. Дэлхийн байгаль хамгаалах сан Говьлтай аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар хамтран сар бүр бүхэнгийн тооллого хийж байгаа бөгөөд 5 сарын тооллого саяхан хийж одоо түнгээ гарах шатанд байна. Тэд 10 бүхэн барьж шинжилгээ авахын зэрэгцээ байршил тодорхойлох хүзүүвч зүүх ажил хийж байна. 4-р сарын тооллогоор нийт бүхэнгийн 53.4% нь хорогдчихжээ гэсэн дуу гарсан нь одоо 4700 орчим бүхэн байна гэсэн үг гэжээ. Бүхэнгийн суурьшил нутгуудаар тандалт хийхэд өвхөж хорогдсон сэгзэм таарахгүй байгаа нь хорогдол зогсныг харуулж байна. Одоо хээлтэй бүхэнгүүд сүргээсээ шилрэн тасарч ганц нэгээрээ бэлт талын хотгоор судгууд бараацсан байдалтай байна гэж аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас мэдээллээ. Дараагийн мэдээ. Манлайзийн болжны бушгийн нэвтрүүлэгт холбогдсон иргэд Улаангуул сумын гэрэлтүүлэг хангалтгүй асаж байгаа талаар удаа дараа хэлж ярьсан. Тэгвэл энэ тухайн гэрэлтүүлгийг хариуцдаг хотын төвчлөлт үйлчлэгээний газраас дараах тайлбарыг өгч байна.
Улаан сум дотор нийтдээ 1511 гэрэлтүүлгийн шум байдаг юм байна. Шум бүр 2 гэрэлтэй гэхээр нийтдээ 3000 гаруй гэрэл асах боломжтой гэсэн үг юм. Тэгвэл одоогоор нийт гэрлийн дийлэнх хувь нь ямар нэгэн байдлаар асах боломжгүй байгаа юм а. Тэр дундаа улаастаг гэрлийн гэмтэл их байгаас гэрэлтүүлгийн асах байдал хангалтгүй байгааг хот тогтчлт үйлчлэгээний газраас мэдэгдэж байна. Манай телевизийн болж байгаа өшгүй нэвтрүүлгийн мөрөөр хот тогтчлт үйлчлэгээний газраас байнга хил ам дагуулж байдаг гэрэлтүүлгийн талаар тайлбар мэдээлэл авлаа. Гэрэлтүүлэг асахгүй байгаа нь дан ганц хариуцж байгаа байгууллагаас хамаарахгүй байгаа нь дараах хүчин зүйлүүдээс харж болохоор байна. Үүнд гэрэлтүүлгийг засаж янзлахад хамгийн ихний шаарддаг зүйл бол кран байдаг. Тэгвэл хот тогтчлт үйлчлэгээний газар кранг учраас бусад крантай төрийн байгууллагаас гуйж богино хугацаанд авч ашигладаг байнгын засвар үйлчлэгээ хийх боломжгүйд хүргэдэг байна. Үүний нэг тод жишээ бол өнгөрсөн 1-р сарын 12-нд хот тогтчлт үйлчлэгээний газраас цахилгаан түгээх станц компанид кран бусад техник хэрэгслээ ашиглуулах албандаа түргэсэн ч тухайн компани бүхэл бүтэн 4 сарын дараа 5-р сарын 15-нд краны өгсөн жишээтэй. Энэ нь гэрэлтүүлгийн засвар хийгдэх хугацаа хойшлуулж байгаа юм а. Иймээс тус байгууллага зайлшгүй өөрөө эзэмшлийн крантай болохгүй бол энэ байдлаар хотын гэрэлтүүлэг бүрэн гүйц дасан гэдэг боломжгүй гэдгийг хэлж байгаа юм а. Мөн тухайн байгууллагад гэрэлтүүлэг асах зардал байдаг бол гэрэлтүүлэг засаж янзлах урсгал зардал огтхонч байдаг байна. Иймээс эхний ээлжинд асах шаардлагатай байгаа гудамж талын гэрэлтүүлгийг засаж сэлбэхэд шаардлагатай 11 сая төгрөгийг төрийн сангаас гаргуулахаар хүсэлтээ хүргүүлсэн хэдий ч тодорхой хугацаанд хүлээгдэж байгаа юм байна. Одоогоор хот тогтчлт үйлчлэгээний газраас энэ сарын 15-наас эхлэн гэрэлтүүлгүүдийнхээ гэмтлийг онцлоод шаарддаг сэлбэг материалын тооцоо гаргаад явж байгаа юм байна. Гэрэл дээр ерөнхийдөө тодорхой хэмжээний мөнгө тавигддаг. Энэ нь бол зөвхөн гэрэл асах зардал болохоос биш. Тэндээс авч бид нэр засварын үйлчлэгээ хийх тийм урсгал засвар, капитал засвар хийх тийм боломж байдгүй. Саяхнаас бид нар бас 1 сараас хүсэлт явуулаад одоо кран өгөөч бид нар энэ гэрлийнхаа засварыг тодорхойлмоор байна гэсэн хүсэлт тавьснаас одоо 5 сарын 15-наас эхлээд одоо манай кран ирлээ. Дээр манай цахилгаанч нь ажиллаа цаанаас бас туслах хүмүүс ирээд ингээд хамтраад ажиллаж байна. Энэ ажиллаж байгаа хугацаанд бид нар бол энэ гэрэлтүүлгийнхаа ямар гэмтэл хаана юу байгааг нь үзэж байгаа. Ялангуяа энэ гэмтэл бол улаас гэрэлд гардаг. Дээд гэрэл бол тэтэл тэргүй ерөөсөө гэмтэл бага байдаг. Улаас гэрэлд бол хэд запасууд байгаа. Изүү, трансформатор, ламп гэдэг дотор нь тийм жижиг юмсууд байгаа. Эний аль нэг нь л шатсан бол тэгэл тэр чигээрээ асахгүй болчихно. Тийм учраас өндөртгээр гарч ажиллахад бол бас муцагаар ажилдаг, өндөр хэлс шаарддаг тийм запас хэлбэр бас олддгоо. Баг аймгийн төвд байхгүй шүү дээ. Заавал одоо бидний энэ запас хэлбэрийг хот руу захих юм уу, эсвэл дэмдэр зарласан байгууллагаас нь авдаг. Тийм уламжлалтай байгаа. Тийм учраас одоо бид нэр ажил нэгэнд ингээд эхэлснээс хойш одоо бид нэр эхний нэг 7 хоногийнхаа ажлын байдлаас харж үзээд ямар запас хэлбэр хэрэгтэй байна гэдгийг тодорхойлоод 11 сая төгрөгийг болоод бид нэр одоо дээш уламжилсан байгаа. Бид нар бас шийдэж өгнө гэсэн хариу бас ирсэн байгаа. Гэхдээ яг өнөөдөр шийдчих асуудал биш. Яванда одоо 5-6 сар шийдэгдэх байх. Үнэхээр одоо дээрээс одоо шийдвэр гаргаад запас хэлбэр хэрэгжиж болно. Гэрэлтүүлгийн зардлаас хэмнэгдсэн юм байвал запас хэлбэр хэрэгжилнэ гэсэн зөвшөөрөл олгох юм бол бид бол энэ засаар эхлэх юм байна. Засахад бол одоо нэгэнт одоо мөнгө хөрөнгө шийдэгдсэн тохиолдолд энэ засахад амархан. Мэржлийнхэн хүн байна, кран байна. Бид нар одоо ингээ гэмтлийн нэг тодорхойлсон юм чинь засч болно. Энэ дэр хамгийн гол нь одоо ард иргэд одоо манай энэ хотын дотор амьдарч байгаа бүхэн ам бол бас зөв ойлголттой байх хэрэгтэй. Нэгдүгээр одоо энэ гэрэл нь үнэхээр одоо энэ байгууллага ажлаа хийж чадахгүй бол бас асахгүй байна уу? Эсвэл одоо цаана ямар шалтгаан байна гэдгийг нь ойлгож байж одоо бид нарт бас харьцмаар байна гэдгийг би бас сануулах байна. Яагаад гэхээр чинь бид нар нэгэнт одоо мөнгө зарцуулах эрхгүй краны тийм сэлбэг олдохгүй нөхцөлд бол яаж засах вэ? Яах ч вэ? Ийм учраас одоо бид нар ард иргэдийн хүсэлтийг авчлаа байгаа л да. Аваад тусгаад одоо ийм хүсэлт тавиад байна. Энийг засахд ийм хөрөнгө шаардлагатай байна гэдгийг бид нар тогтмол дээш уламжилж байгаа. Энэ асуудал бол ерөнхийдөө одоо яригадаад дээрээс гисэн бид нар анхаарал тавиад засах хөрөнгөнийг одоо шийдэж өгөхөөр ярьсан байгаа. Ингээд цаашдаа ингээд ажиллаж игдээр явах юм бол бид нар ингээд төлөв доотлол нь 80% асахт бэлэн байна. Асахт бэлэн байна. Жишээ нь Бадрахын гудамжны 17 шонгийн гэрэлтүүлгийг шалгаж үзэхэд 14 шон тодорхой хэмжээний гэмтэлтэй байгаа. Үүнийг засахад 750 мянга гаруй төгрөг шаардлагатай байна. Хот тогтчлт үйлчлэгээний газар тулгамдж байгаа дээрх 2 асуудлуудыг шийдээгүй тохиолдолд Улаан хот маань шөндөө гэрэл гэгээд харагдах боломж тунч байгаа юм. Дараагийн мэдээ аймгийн боловсрол соёл урлагийн газраас өнгөрсөн 4-р сарын 17-наас 5-р сарын 17-ны өдрийн хүртэл боловсролын бүтээмж 2017-1 улаан сумын бүх сургууль цэцэрлэгүүдийн дунд хэрэгжүүлсэн билээ. Тэгвэл тус аяны хаалтын нэгд сарах хэмжээ цэнгэлд хүрээлэнд өргөн хүрээтэй болж өнгөрлөө.
За тэгэхээр 2016-аас 2017 оны хичээлийн жилийн Улс аймгийн боловсролын салбарын нэг томоохон ажлын нэг болох за боловсролын бүтээнж аяны 3 дахь шатны арга хэмжээ бол энэхүү цэнгэлдэг хүрээлэнд бол эхэлж байна. Тэгэхээр энэхүү арга хэмжээнд бол Улаангом сумын за 6 сургууль 12 цэцэрлэгийн нийт одоо 18 боловсролын байгууллагын за бүхэл бүтэн нэг жилийн хугацаанд хийсэн ажлын тайлан за амжилтуудыг бол энэхүү аянаараа дамжуулан дэлгүүн харуулж байгаараа ихээх нь онцлогтой болж байна. Тэгэхээр өнөөдрийн энэхүү боловсролын бүтээмж аяны 3 дахь шатны арга хэмжээнд маань за аймгийн засваргын тамийн газрын дарга, иргэдийн нөлөөчдийн хурлын дарга, за мөн иргэдийн нөлөөчдийн хурлын төлөөлөгч нар оролцож бас хүндэтгэлтэй хандаж байгаа нь бас өнөөдөр Улс аймгийн боловсролын төвшнийг дээшлүүлэх тал дээр за боловсролын асуудал хариуцсан байгууллага мөн аймаг орнуудын удирдлагын зүгээс ихээх нь ач холбогдолч оролцож байгааг энэхүү аяны нээлтийн үйл ажиллагаанаас бол харж болох байгаа юм аа. За ингээд боловсролын бүтээмж аяны 3 дахь шатны үйл ажиллагаанаас дараах сурвалжлагыг бэлтгэн хүргэж байна. Боловсролын бүтээмж сарын аян гэдэг нэг бол 2016-17 оны хичээлийн жилд Улс аймгийн төвийн Улаангом сумын 6 сургууль 9 цэцэрлэгийн дунд энэ хичээлийн жилдэр нь эрх хөгтэйгээ хүмүүжүүлэх талаар, хөгжүүлэх талаар, сургах талаар юу хийж ямар амжилтыг гаргав гэдэг бас нэг ард түмэндээ тайлагнах энэ чиглэлээр нэгдсэн зохион байгуулалтаар хийж байгаа. Урд нь бол зөвхөн сургууль өөрсдөө сургууль дээр зохион байгуулдаг байсан. Энэ жилийн онцлогийн нэг зэрэг 3 үе шаттай хийж байгаа. Нэгдүгээр сургуулийн одоо заа харгын нэгдлүүдийн хэмжээнд явуулна. Хоёрдугаар сургууль дээр сургуулийнхаа бүх эцэгчүүдийн дунд энэ үе шаттай тайлангаа тавь. Эцэст нь аймгийн хэмжээнд нэгдсэн ном тайлан тавина гэдэг энэ өдөр нэгдсэн одоо бүтээн сарын тайлан бол тавьж байгаа байлаа. За онцлог нь видеог нь бас яг хүүхдүүдтэй энэ хичээлийн жилд эзэмшсэн чадварыг нь харуулах зорилгоор яг биетээр үзүүлэх юм үйл ажиллагаанууд явагдаж байгаа. Хүүхдүүд маань жишээ нь одоо цоолбарын дугуйлан сурсан хүүхдүүд маань 7 дугаар ангиас сурагчид маань яг цоолбороо газар дээр нь хийгээд үзүүлж байгаа. Баримлын дугуйлангийнхан баримлааг хийж байгаа. Технологийн улсын олимпиад уралдаанд оролцсон хүүхдүүд маань яг тэр загвараа аваад ирчихсэн ажиллах загваруудаа ажлуудад үзүүлэх гэдэг ч юм уу. Яг ийм одоо ур чадрын уралдаанд оролцсон, итгэлийн уралдаанд оролцсон хүүхдүүд маань, итгэх ур чадварыг хөгжүүлсэн хүүхдүүд маань яг энэ чиглэлээр яг биетэй бодиттой ийм тайлан тавих юм зорилт тавиад ажиллаж байна. За манай сургууль бол тус бүр 1-р сургууль байгаа. Тэгээд 1-ээс 12 дугаар анги хүртэл бүх ангиуд болохоор өөр өөрсдийн тус бүр одоо нэг чадвар эзэмшсэн байх хэвээр. Миний хувьд 11-р ангийн хувьд болохоор илтгэх одоо урлагаар хичээлсэн байх хэвээр. Тэгээд яг энэхүү үйл ажиллагаанд болохоор 11-р ангийнх нь өөртөө одоо флаш моб хийж үзүүлж байгаа. Тэгээд бусад ангиуд болохоор одоо тус бүртээ өөрсдийн чадварыг үзүүлж байгаа. За боловсролын бүтээмж 2017 аяны хүрээнд одоо байгууллага болгон сургууль болгон цэцэрлэг болгоны боловсролын мод гэж бассан байгаа. За манай сургууль бол энэ боловсролын модыгаа бол одоо ингээд бас арай бас утга агуулгатай болгох үүднээс цэм хөтөлбөрийн хэрэгжилт тэгээд ном бидний одоо нөхөр хүүхэд бидний ирээдүй багш хөгжил гэсэн нэм 4 чиглэлээр бол гаргасан байгаа. За тэгээд манай одоо модны маань яг орой дээр бол ингээд сурчлага 2 дахь сургууль гээд алт мөнгө хүрэл 2 алт тэгээд мөнгө хүрэл медаль байгаа. Манайх одоо 2016-аас 17 оны хичээлийн жилд аймгийн одоо төрөлдсөн болон улсын олимпиад аймгийн төрөлдсөн болон нэрмжт олимпиадуудаас нийт 48 алт 47 хүрэл 47 мөнгө 64 хүрэл медаль авсан байгаа. Энэ медалийн амжилтаараа манайх одоо аймгийн олимпиадын нэгдсэн дөнгөөр бол аймагт 1-р арайжсан юм бахтан сайхан амжилтыг гаргасан юм аа. Зэнэдэр хөгжим тавсан дууднад тэгээ би тэгээд тамбала орон угаасаад тэгээд эм чална. Нэгдүгээр лона багшаа тэгээд дагшаа. Найзуудаа андаж юу гэж хэлмээр байна? Баярлалаа. Найзуудаа тамбала айваслаг сурагчдаараа гэж бахархаж байна. 2016-аас 17 оны хичээлийн жилдээс нэлээд ажил амжилт бүтээд 4 жил байлаа. За тухайлбал бид нар энэ жилийн дэгдэхэн нас хүүхдийн улсын уралдаанаас манай цэцэрлэгийн хүүхдүүд явж бас улсаас одоо 4-р байранд орж тусгай байранд орсон сайхан амжилт гаргасан. За мөн одоо хүүхдүүд маань бид нар эсгийн хяналт хүндэгэний өдрийг улирал тутам тавьж бас эсэгчүүдтэй ажлаа одоо таалагнаж хэвшлээ. За энэ жилд бид нар цэцэрлэгт явж байгаа сургалтад буюу одоо тогтмол явагдаж байгаа өдөр бүхэн явагддаг энэ сургалтын агуулгын шинжилгээг бас хийж одоо Улс аймгийнхаа хэмжээнд нэг цэцэрлэгүүд одоо түгээн дэлгэрүүлсэн сайхан удаа ажил хийсэн.
За тэгэхээр боловсролын бүтээмж аян маань ерөнхийдөө бол 3 шаттай зохион байгуулагдсан байгаа. За эхний ээлжинд бол сургууль бүр заахарынхаа нэгдлээс одоо арга хэмжээнүүдийг зохион байгуулсан бол за 2 дугаар шат нь бол сургуулийн хэмжээнд чадварын тайлан за мөн ур чадварын тайлангаа бол тавьсан байгаа. Ингээд одоо 3 дахь шатны арга хэмжээ бол өнөөдөр нэгдсэн байдлаар төв цэнгэлэг хүрээлэнд за нийт 7 сургууль 12 цэцэрлэгийн одоо 1 жилийн одоо хөдөлмөрийн үр шим за гаргасан амжилтыг бол танилцуулаад за тэгээ боловсролын бүтээмж 2017 аяны одоо 3 дугаар шатны үйл ажиллагаанаас бэлтгэсэн сурвалжлага маань энд хүрээд өндөрлөж байна. За ингээд аймгийнхаа боловсролын салбарт ажиллаж байгаа мянган багш ажилчид за мянган сурагчидтай бол цаашлих нь ажил хөдөлмөрт сурлаг хөдөлмөрт бол өдрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. Дараагийн мэдээ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 5 дугаар сарын 12-ны өдрийн хуралдаанаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 7 дахь удаагийн 5 дугаар хуралдааныг энэ сарын 30-ны өдөр хоригдуулахаар төв гаргасан байна. Энэ удаагийн хуралдаанаар 3 асуудлыг хэлэлцэх юм байна. 5 дугаар сарын 12-ны өдрийн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид хуралдааныг 5 дугаар сарын 30-нд хийх товыг гаргасан байна. Тус хуралдаанаар 3 асуудлыг хэлцэх бөгөөд үүнд аймгийн 2017 оны төсвийн тодтгол, арх согтууруулахундаа түүгээр үйлчлэх зөвшөөрөл олгох, аймгийн эмт хэрэгээс өршөлсөн сэргийлэх зөвлөлийн ажиллах журмыг хэлцэх юм байна. За аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар 2017 оны 5 сарын 12-ны өдөр аймгийн иргэдийн хурлын ээлжид хуралдааныг зарлан хуралдуулахаар шийдвэрлсэн. Энэ хуралдаанаар үндсэндээ 3 асуудал хэлцгээ төлөвлөсөн. Нэгдүгээрт нь бол 2017 оны төсвийн тодтгол, хоёр дахь нь бол арх согтууруулахундагаар үйлчлэх тухай зөвшөөрөл, гурав дахь нь болохоор аймгийн гэмт хэрэгээс үүссэн сэргийлэх зөвлөлийн ажиллах журам гэсэн ийм 3 сэдвээр хуралдааныг хэлцгээр төлөвлөсөн байгаа. Энэ нь бол 30-ны өдрийн 8 цагаас энэ хурлын танхимд болно гэсэн юм ажлуудыг хэлсэн байна. Өнгөрсөн хуралдааныг манай телевизийн уран бүтээлчид шууд дамжуулж байсан. Тэгвэл энэ удаагийн хуралдааныг ч мөн шуурхаа хүргэж хурлаас ямар шийдвэр гарсныг цаг алдалгүй хүргэх болно.